Томи би Томи Томи намайг сонсол та. Тэр чинь миний ажил олгоо гэж. Энэ ажлыг би алдаж болохгүй. Би ойлгож байна. За өглөө ярилцъя заа юу. Өглөө л энэ талаар ярилцъя. За сайн гамраа. Hey. Scoot. Ажил чинь сайн байсан биз дээ? Хараа олчихсан баг чинь. Ягаад унтаа? Төө зөлөг гэж цаг хөдөлж байгаа юм. Унтах цаг чинь өнгөрч гисэн байна. Гэтэл маргааш болоагүй нь. Охин минь аавд нь одоо юм хийхдээ ингээл алхаа. Ма? Энэ юу юм? Төрсөн өдрийн бэлэг? Та цаг чинь өвдөрч гисэн гэдээсэн биз дээ? Тэгэд би янзлсан юм. Тань таалагдж байна уу? Охин минь энэ баярлаа. Гэхдээ энэ чинь энэ ажиллахгүй байх шиг байна юм. Юу? Үгүй ээ, үгүй. Тэхэсгүй дээ. Охаа. Чи энийг засуулах мөн Канаас олсон юм? Хар тамхи. Би хар тамхи зарсан юм. Ашгүй дээ. Тэгвэл Жавихаа зээлд нэмэр болох нь дээ. Та ч мөн дөө. Авгах Томи цагид болж байгаа юм. Ахна автаа нэрх хэрэгтэй байна. Авгах Томи байна уу? Юу болоод байгаа юм бэ? Аа Үл мэдэгдэх халдвараар өвчлөгсөд 300% ихсэж байна. Бүс нутгийн эмнэлгүүдийн ачаалл огцом ихслээ. Аава. Бидний мэдээлж байсан нь улс орон даяар тархаад буу тахал өвчнөд та энд байна уу? Холбоотой гэсэн мэдээлэл байна. Та хайчсан юм. Халдвар авсан хүмүүсээ илүү төрөмгий аа шавртай болох шинж тэмдгийг илэрч байна гэсэн. Энэ манай хайжууд байдаг шүү дээ. Эндээс хүмүүсийг олдуулах хэрэгтэй байна. Тхий алдаж яваач. Саман газар ав. Хөөе, эндээс яваач. Аав. Аав. Юу болоод байгаа юм бэ? Чи наавы утсан шүү дээ. Наамын дуудлага ирсэн гинүү? Чи хаана гам бэ? Над руу цалах очиж байна гинүү? Та энд байсан юм уу? Сара, минь охин минь зүгээр үү? Тийм ээ. Хин нэгэн орж ирээгүй биз? Үгүй ээ, хин ирэх ёстой юм? Хаалга руу битгий ортороо. Наанаал байж байна. Аав, та намайг айлгаад энэ шүү. Юу болоод байгаа юм? Зас урчид. Тэд нэр нэг л хач юм байна. Өвчин тусчихсан юм шиг. Ямар өвчин? Бурхан минь гэж. Охин минь ашир. Jimmy!
Тими хоош одоро. Тими би чамд хэлсэн шүү. Итгэ. Яв. Явач. Та тэрнийг буудчихлаа. Сара. Би тэрнтэй өглөөд таарсан. Охин минь миний хэлхийг сонс. Энэ хотод ямар нэг хачин юм болоод байна. Бид нэр эндээс явах хэрэгтэй байна. Аавыг ойлгосноо. Тийм ээ. Энэ Томиг маа. Алё, явцгаая. За. Чи чинь хайчих ба. Гадуур юу болоод байгааг мэдсэн үү? Энэ цагт цухаасан л. Өө новшиг. Алё охин минь. Чи зурч цусуулчих. Энэ миний хүшээ. Хурдан явцгаая. Тэд нэр энэ хотын тэн хагасыг нь галзуурчихсан гэж байна лээ. Йоо яа. Ямар нэг шимэгч орхон тухай ярьж байна лээ. Чамд юу тохиолдсон юм? Дараа хэлье. Сайн уу сэр? Чи зүгээр үстэй. Би зүгээр. Бид нэр радио сонсч болох уу? Тийм ээ, боллгүй яах вэ? Баярлалаа. Сүлж шалах, радио шалах. Үнэхээр гайхалтай байх шүү. Минутын өмнө сэтгүүлч зөксөө цагуулж алчаад байсан. Тэд хааш яв гэсэн бэ? Тэд царигийнхэн хурдны замыг хааж байгаа гэсэн. Travis County руу орох боломжгүй. Тэгвэлч бид эндээс хурдан гарах хэрэгтэй байна та. 71 рүү. Тэд хэдэн хүн гэсэн тухай хэлсэн үү? Дэнд үх. Нэг гэр бүл байшинтай махан татаж болчихсон байхыг нь олсон Томи. Ойлголоо. Уучлаарай. Бурхан минь гэж энэ солиор л яаж эхэлчих вэ? Тэд мэдхгүй байгаа. Ганц манай хот ингэдэг байгаа юм биш юм байна лээ. Эхэн тэдэд зөвхөн өмнөд хэсэгт болж байна гэсэн чи дараа нь зүүн эрэг, баруун эрэгт мөн болж байна гэсэн. Бурхан минь. Энэ зүйлс юм хэрэг юм байна. Тэд нэг ханд гарсан гэж байна. Жийм л байгаасаа. Бид өвдсөн болов уу? Үгүй ээ, мэдээж үгүй. Та яаж мэдж байгаа юм? Тэд зөвхөн хотын төвд байдаг хүмүүс л өвдсөн гэсэн. Тэгэхээр бид зүгээр ээ. Жими хотын төвд ажилладаг шүү дээ. Тийм ээ, тэгт. Гэхдээ бид зүгээр ээ. Надад итгэ. Зааз. Тэднийг аваад явах уу? Солиорч хагүй ч зүгээр хаяад яв. Бид нар ч хүүхдтэй биш дээ, жойл. Бид тэгээд хүүхд хүмүүс. Энд багтэн шүү дээ. Зүгээр л яв, Томи. Зогсооч. Чи миний харсан зүйлийг хараагүй. Өөр хин нэгэн ирээд тэдэнд туслаж гэнэ. Тэдэнд туслах хэрэгтэй байсан юм. Оо, энэ ч муу шүү. Бүгдээр адилхан сэтгэжилтэй. Магадгүй бид ухраад. Хөөе, хөксөн, яаж гэдэг юм бэ? Явал та. Зацаа тайм. Томи. Томи. Оо, навш гэж. Юу болоод байсан бэ? Ямар навш нь байсан бэ? Чи зөв харсан уу? Тийм ээ, би харсан. Бурхан минь гэж. Ийш эрг эрг эрг. Гүй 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 гүй. Альвай хүмүүсээ явуул та. Тэд юунаас зүгтээ байгаа юм бол? Эндээс гараадгал та. Дэг гэж л байна. Энд зогсоод байж болохгүй Томи. Бид тэднийг дайрч чадахгүй жоо. Тэгвэл тэгэд ухраач тээ. Ард ч гсэн байж тээ. Одоо, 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 одоо. Сайн бараарэ. Гишгэч. Багамч тээ. Аава. Аав. Аав. Маш олч уух юм. Маш олч. Нашир, алив нашир. Яасан бэ? Миний хөл өвдөд юм. Хэр өвдөж чинь? Амар өвдөж чинь. Бид гүүх хэрэгтэй болох энэ. Бурхан минь. Бид нарыг халахлаарэ. Алив өөх юм. Сайн бараарэ. За. Би яагаад вэ?
Нүдэ анаа миний охин. Keep running. Бид хүмүүс шатчих. Бид яраа сара. Яагаад тийм ингэж байгаа? Зүгээр аавруу гоалхаар миний охин. Гэтэл тийм гарна. Аа маш амлж байна. Get back. There's too many of them. Ийш явцгаая. Ямара. Тэр үхчихсэн. Новш гэж. Бид бараг л ирч эхлэе охин минь. Бараг л ирч эхлэе. Тэд хашаагаар гарч ирхэн. Яваад байгаарэ. Энүүгээр явцгаая. Жойл. Хурдан оруулах. Хурдны зам руу юу? Сарыг аваад яв. Би тэтэс зүгт ачхаж дүнгэн. Авах Томи. Чидэн заавал ирэн шүү. Хурдлаа. Аава тэрнийг өргөж болохгүй шүү дээ. Тэр зүгээр явах юм. Би парк дээрч. Би дөрөлтөө. Аа. Одоо зүгээр өхөн минь. Аюулгүй. Бид аюулгүй. Хөөе. Бидэн тусламж хэрэгтэй байна. Зогс. Энэ миний өхөн. Өхний минь хөлн гэмтэй. Бидний хөл. Ойлголоо. Бид өвдөггүй. Гадна талбад хоёр хотын иргэндээ таарлаа. Яах вэ? Ава, аавах Томиг яах юм? Эхлээ чамайг аюулгүй газар аваач. Ойлгосноо. Эрхмээ. Нэг нь чаахан өхөн юм аа. Гэхдээ мэдл эрхмээ. Өгшөн бид эсвэл новш юм дундар явж ирлээ. Бид нэр зүгэрлээ. Оо новш. Гой бид хий. Оо. Сара. Гараа хөдлөг охин минь. Мэдж байна охин минь мэдж байна. Намаг сонсох охин минь өвдөж байгааг нь мэдж байна охин минь. Зүгээр олно охин минь. Аав нь чамаа хөргөө. Мэдж байна охин минь өвдөж байгааг нь мэдж байна. Аливаа охин охин минь. Аливаа охин минь. Сара. Охин минь. Бидний ингэлтэй охин минь. Аавынхаа бидний ингэ охин минь. Амж байна. Энэ өвчнөр өдөөсөн хүмүүсийн та 2 цог давсан бөгөөд засгийн газар онц байдал зарлалаа. Гудамжаар 100-100 цогцос хөглөрч байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамгийн сүүлд хийсэн вакцины туршилтанд бүтлгүүцсэн гэдгийг зарлсны дараа дэлхий даяар сандралд ороод байна. Өнд сурталтан цагаан загтнууд эрх мэдлэгөө болсноор бид одоо л зоригтой шийдэл хийж чадах уу? Лос Анжелес хот хамгийн сүүлд цэргийн засаглал шилжлээ. Бүх оршин суугчид тогтоосон хараа цэрийн газар та мэддэг шаардлагатай байна. Өмнө самун 3 дахь өдрөн үргэлжилж байгаа бөгөөд өвлийн эдэрч төчөлийн хэмжээ урд өмнө байгаагүй баг хэмжээнд нь хүрчээ. Хоёр удаагийн халдлагын хариуцлагыг гэрэлд цох гэж өөрсдөг нэрлдэг бүлэглэлд тооцохор боллоо. Тэдний үрээ үгэнд засгийн газрын бүх салбарын нэгжийг эргүүлэн татах тухай байдаг билээ. 6 гэрэлд цохын гишүүнийг цаазалснаас үүдэн жагсаал болоод байна. Та одооч бидэнтэй хамт босч чадна. Хэрвээ та харанхуйд төрөх юм бол гэрлийг хааж ирэхийг битгий мартаарай. Гэрэлд цохнуудад итгэхийг